Их жилүүд Монголын өрхийг татсан азай бурлуудаа. Та бүхэндээ эргэлзээ тэнэгэлзлийн өтгөн ман думсан Монголын мянган залуусын нэрийн өмнөөс сар шинийн мэндийг дэвшүүлж сайн сайхны өрөөл өргөн мэнчилж байна. Чухам ийм л өрөөлт цагт хүмүүсийн хилдгээр хийдгээ хэлсэн ухаарлаа олсон эрхэм буурлууд, удмын ахлаачид, ургийн гарнаачид та бүхнээс тусламж ирж түүхэн цагийн өрхийг датаж шударга үнний шин цагийн үүдийг нээх их ажилд тусламж хүсэн мэнчилж байна. Танилгүй хүн алгын чинэ, харин танилтай бол талын чинэ гэсэн зөөрөг бодит болжээ. Таньдаг дарггүй бол таны ажил төлөвлөсөн бүхэн чинь хан мөрөгдөг, даргын дүү танилтал хажуугаар чинь өнгөрч нүдэн дээр хөлжиж нүүрэн дээр гялдаж байна. Баян хоосны ялгаа тэнгэр газар шиг боллоо. Энэ бол боломжийг шударга хуваарлахгүй бүтээсэн ажлынхаа 10% авдаг хулгайч нарын амьдардаг системийн төлөөс юм аа. Энэ бүхний шалтгаан нь 25 жил эрх барьж олонд олдсон боломжийг өөрсдөө зориулсан эрх баригчид төрж шуурсан хулгайчдын тонул гэдгийг шууд хэлж ард түмэн илүү дээр амьдарч болох байсан биз дээ гэж ам асууж байна. 2016 он бол Монгол төрийн өндөр босхийг улам өндөрсгөх түүхэн хариуцлагатай сонголтын жил байгаасай гэж Монгол хүн бүр хүсэж байгаа. Монгол хүн бүх хоолоо төрөөр бэлдүүлэх гэсэнгүй. Ердөө шүүх бүгдийн өмнө тэгшүүлчилж төрийн үйлчлэгийг хахуул төлөхгүй авдаг байхыг, хөдөлмөрлсөн хүн хөгждөг болчимгүй нэгэнд нь боломж олдохооргүй, хулгайчид дохмоо дэвсэх зай өгүй, ийм л Монголыг бид хүсэж байна. Тиймээс хулгайчгүй Монгол хөдөлгөөнийг залуус бид зориглон санаачилж түүчээлэн зүтгэж байна. Хар мөртөө хар үйл явдал толбогдсон хүмүүсийг хар жигсаалтанд оруулж төрийн босхийг алхуулахгүй байхыг залуус уриалж байна. Мөн түүчлэн их орно гэсэн сэтгэлтэй хариуцлагатай шин үеийн эхнийг цагаан жигсаалтанд оруулан дэмжиж их орно хөгжүүлэх ачааг нуранд нь нүрүүлэх цаг нэгэнд болжээ. Сар шинийн баярын ширээний тэргүүн цугаа эрхэм ахмад хүн та ам бүл, ахан дүүс, анд нөхдөө тойруулж суулгаад зог шүүсээ амталж, зорьсон гичнээ дайлж, бэлгтээ сайхныг хөөрөлдөхдөө хулгайч дохмоо дэвсэх зайгүй тийм сайхан Монгол улсыг байгуулах цагийг эхлүүлэх Монголын залуучуудын холбооны энэхүү санаачлагыг дэмжиж удам нэгтнүүд, үр хүүхдүүдээ энэ улсад нэгдхийг сануулж ариун хэргийг дэвжээхэд дэм болно уу хэмээн итгэж энэхүү мэнчилгээг хүргэж байна. Зориг эсхүрвээс ухаан эсхүрнэ гэсэн ардын мэрэгэн үгүй. Залуус бидэнд зориг байна. Хэлэх үг захих цахиас их тань илгэн садангууд тань хүлээж байна. Муу нүрт хэмэх бичэн жилдээ муу хулгайчдыг төрөөс зайлуулж сайн цагийг авч ирэх болно. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй.